Тачибана Акира Сангимичсэн хэлж болохгүй харгис үнэн гэдэг номын талаар өнөөдөр ярилцъя. Харгис үнэн гэдэг нь бол монгол хэлээр бол хатуу үнэн гэсэн ийм ойлголт. За энэ ном хөвдөгдөөд Японы нийгэмд бас маш их дуулян тарьсан юм байгаа. Энэ төр засгийн зүгээс албаны талаас ерөөсө хэлдэггүй хэлж болохгүй тэр нүчин үнэнээ талаар энэ ном дээр бичсэн байдаг. Гэмт элементийн үр хөвгдүүд нь гэмт элемент болно. Аргачны хөвгдүүд нь аргачин болно. Эрдэмтний хөвгд нь эрдэмтэн болно. Ажилгүй жалах хүмүүсийн үр хөвгдүүд нь ажилгүй жалах болно. А энэ бол ерөөсө төрхөөсөн тогтоогчсон байдаг гэж энэ ном дээр бичиж байна. Энийг сургуун хүмүүжл өөрчилж чадахгүй. Энийг орчин өөрчилж чадахгүй. Энэ төрхөөсөн тогтоогчсон зүйл. Тэгэхээр энэ харигс үн байгаа байна. Тэгээ одоо гэмт хэрэгтний хөвгд гэмт хэрэгтэн болох юм бол хинч хөлийн бишэрхгүй. А гэтэл энэ ном дээр бичснээр бол энэ судалгаа харуулж ийм гэж байгаа юм л да. 80% нь удамшдаг гэж байгаа юм л да. Аав ээж нь хэрвээ гэмт хэрэгтэн байсан бол үр хөвгдүүд нь гэмт хэрэгтэн болох болж байгаа 80% байна гэж байгаа. А тэгэхээр гэмт элементийн үр хөвгд нь 80% гэмт хэрэг болж байгаа гэдэг нь бол хүний ялгарлан гадуурсан гэж ойлгож болохгүй. Ягаад гэвэл энэ бол бодит үнэн. А энэний мэдх нь болохтой зэрэг гэдрэг идэв ач холбогдолтой. Манай дээд бол манай аав гэж манай өвөө шороо хоронгоор орж исэн гэмт хэрэгтэн байсан. Тийм учраас энэ удамчил надад удамшсан байж магадгүй гэж ойлгох гэж хол. Тийм учраас урьдсан сэргийл гэсэн. Би аягүй бол буруу жамаар орч магадгүй шүү. Ийм учраас би болгоомжлох хэрэгтэй юм байна гэж. Хүнд сэрэмжлүүлэх болно гэсэн. Энэ хүнийг ялварлан гадуурхад хэрлэж юм биш. Тэгэхээр багш сургууль хүмүүжүүлэгч эргэн тойрных нь хүмүүс ч гэсэн бас энэ талд анхаарна гэсэн. А энэ утгатай зэрэг гэмт хэрэгтний удам ухсан. Тийм ч юмсан буруу жамруу орж магадгүй шүү. А зөв талд нь хүмүүжүүлэхэд илүү анхаар тавина гэсэн үг л дээ. Гэтэ энийг бол бас энэ ном анх нээж юм биш та. Ер нь альч улс үндэснээ хүн ордууд бол мэддэг, ярддаг. А гисэн мөртлөө яг жинхэн тоон үжилтээр ингээд судалгаа хийгээд гаргаж ирчихсэн юм байна уу гэдэс байхгүй. Жишээлбэл манай монгол хэлэнд ч гэсэн хээр алгаас шээр алга, хилтэн гүгээс шувтан унаг гэсэг байгаа шүү дээ. Хүн байтугай тэр мал иш гэсэн одоо маш гярхан ажиглаад энэ мал их нь ямар юм байсан, их нь ямар байсан. А тийм учраас одоо хурдан удам ингэдэг ч юм уу, сүү сайтай гэдэг ч юм уу. Энийг бол манай монголчууд маш сайн мэддэг. Мал дээр бол тэгэд ярьж болж байгаа байхгүй юу? А гэтэл хүн дээр тэгэ ярих юм бол одоо их муухай болчих гээд байна л да. Хүний ялгарлан гадуурсан гэдэг асуудал үүсгэдэг байгаа байхгүй юу? За энэ ном дээр бол энэ гэмт хэрэгтэй холбоотой жишээнүүд яс нэлээд татсан байна. Гэмт хэрэгэрсэн тасардггүй. Хэл ам тасардггүй тийм айл гэр бүлүүд байдаг. Үр хөвгт наав гэж өнөсөн. Эцэг их нь үр хөвгт алсан талсан гэдэгэд л байн одоо шорон оронгоор явж яадаг. За энэ номон дээр нэг жишээ байгаа. За энийг бид нар ч гэсэн телевиз центр одоо олон өдөр үзсэн. 2014 онд нэг дунд сургуулийн эмэгтэй хүүхэд өөрийнхөө найз охиныг гэртэ авчираад дахуулж ирээд амь насыг бүрдүүлчихсэн юм байна. А тэгэд чагдаад баригадаа тэгээ мэдүүлэг өгсөн. Тэгсэн нь болтой зэрэг би хүн алж үжих юмсан гэж бодож исэн. Өөрийн нүдэрэн хүнээ дотоод эргэтэнүүдийг үжих сонирхолтой байсан гэж хариулсан юм байна. Тэгэхээр чи одоо өнөөгийн нийгэмд тэр зөвсөн одоо дунд сургуулийн эмэгтэй хүүхэд хүн алаад жадлын шинжилгээ хийнэ гэдэг бол маш одоо харгас гэрчгээ. Хүний санаанд багтмар гож үйл шүү дээ. Тэгэхээр энэ охин ээж нь бол нэлээд хэдэн жилийн өмнө нас барчсан юм байна л да. Тэгээ аав нь бол залуу их нэр аваад гэр бүлийн орчин бол нэг тийм сонирн байдалд орчсон байж л да. Тэгээд энэ охин бас нэг удаа аавыгаа унтаж байхад нь амь насыг бүрлэх гэж оролцсон юм байна лээ. За энэс болоод энэ аав нь шүү дээ. Энэ охин нь тусна гаргаад энэ охин нь тустай амьдрах болсон юм байна лээ. А тэгээ энэ асуудал бол нийгэмд маш их одоо дөвжэн шугаан татсан. А тэрнээс хойш 2 сарын дараа аав нь өөрийгөө боогод бас амь насаа бүрдэгчсэн юм байна. А тэгэхээр хүмүүс бол тэр аавын насны үед одоо буруу шаш өмгөлжсэн. Ээж нь нас барчсан байх чинь жалуу их нэр авсан. Охноо туснаа гаргасан. Уг нь одоо тийм байх ёс байхгүй. Тэр охинтойгоо одоо сайхан амьдарч исэн бол ийм асуудал үүсэхгүй гэсэн асуудал их ярагдсан байгаа юм.
Тэгэхээр энэ гэмт хэрэг гэдэг бол маш төвхтэй. Их олон талтай. Ерөнхийдөө болтой зэрэг энэ гэр бол тийм. Удамшлын шинжтэй гэж одоо ойлгож болохоор байна. За энэ номдэр гаргаж байгаа санаа бол. Аав нь одоо бие хорлоод нас барж идэг. Охин нь болтой зэрэг бусдын ам насыг бүрдлэж идэг. Ээж нь болтой зэрэг залуугаар нас барж идэг энэ төр гэдэг. А тэгээ цаашаа ухаж төгөх юм бол одоо энэ айлын дээдүүл нь ямар байсан бэ энэ төр гэдэг. Тэгэхээр энэ үл мэдээж одоо ярьж болохгүй, судалж болохгүй. Хүний уг удмыг одоо судлах маш одоо ёсортонгоо асуудал шүү дээ. Тийм учраас энэ талаар л хинч ярихгүй, хинч бичихгүй. А энэ дээр бол ямар ч байсан энэ удамшилтай холбоотой байж магадгүй гэдэг санааг явал энэ ном дээр гаргасан байна. За энэ бас одоо хэдэн жилийн өмнө болсон хэрэг. Энэ Японы нэг төрийн одоо том өндөр алган тушаалтан тал гарчсан. Жород одоо гутг бэлдчихээгээд өөрийнхөө хүүгийг ороход ирэхдээ жиргэн гутглаад алчсан юм байна. За энэ хүү нутагтай зэрэг одоо 30 40 үрчгээд тодорхой ажил алба байхгүй арих дар суудаг. Аав ээжиг нь бас жоддог. А ийм хүүхэд байж л да. Харин энэ аав нь бол одоо Японы нэртэй сайн сургуулийг төгсөөд төрийн өндөр алуун тушаалыг хашиж исэн. А ийм хүн. Тэгэхээр энэ тухай бол телевизээр маш их ярагдсан. Ойлгосноор бол энэ аав нь устаж ир хүүхдээ багд нэг жоддог байсан юм байна л да. Тэгэхээр хүүхэд нэлээд том болоод ирэхдээ жирэг аав ээжтэй жодуулах юм болоод буцаагаад одоо жоддог болсон юм байна. Харилцан бие дээрсэн буужгүй. А тэгээд дал гарчхад аав нь устаж ир бас чаавал дийлж гарна гээд гэрт нь хөрөөд ирэхдээ жирэг гутг болчихгээ гутглаад одоо алчхай юм л да. А тэгэхээр энэ нийгэмдэр бас их санал хуваагдаад эцэг эхийн жоддог, ажил төрлөгөө арих тар суудаг тэр хүүгийн одоо гутгалж олж байгаа нь жив гэж үжиж байгаа хүмүүс бас их олон байсан. Ер нь уур амьсгал бол тэр талдан байсан. Тэгэхээр одоо яг одоо үнэн хэрэгтэн болол тар чинь аавынх нь одоо хариуцлах юм байна шүү дээ. А үр хүүхдээ одоо багаас нь тэгж их дарамтланд одоо өсгсөн, жоддог, дарамтладаг. А тэгээд өөрийнхөө болтой зэрэг сайн сургалт өгсөн, өндөр албан тушаалтай. А үр хүүхдээ болтой зэрэг бичиг ном сайн сурсан гуй, олигтой ажил алавнд гарсан гуй, арих дар суудаг. А ийм байдлаар нь дамталдаг. Дал урчгээ хүртэл одоо бууж өгдөг. Тэгэхээр энэ бол ерөөсөө тэр удамтай нь холбогдлоо. Энэ гэр бол ерөнхийдөө одоо ийм онцлогтой. За сая гэмт хэргийн талаар жишээ татлаа. Удамшдах бас өөр олон төрлүүд байна. Хүндийн жим бол одоо 74% гэж хэлдэ. Аав гэж нэр хэрвэ жин гэхтэй орол бүдүүн тархан хүмүүс байвал үр хөвгдүүд нас таргалдаг гэсэн. А жарим хүмүүс бол ягаад тарглаад байна уу? Ягаад жин нэмэд байна уу гэд маш их бахимдаад өөрийн жингийн хасг гэж маш их мэрийдэг. Тэгсэн мөртлөө тарглаад байдаг юм их хүмүүс байдаг. За тэр бол бас удамшилтай холбогдлоо байх нь 74% нь удамшдаг гэж байгаа шүү дээ хүний жин. Я гисэн чигсэн чармайлг гарах юм бол тэр мэдээж тодорхой үр дүнд хүрнэ шүү дээ. Зүгээр үү шүү дээ. Ямар ч чармайлг гарахгүй зөнгөөр орчих юм бол одоо удамшаад тарган бол тарган, турнхай бол турнхай тийм байдлаар байна гэсэн үг. Жин гасгахгүй байгаа хүмүүс бол бас тэгж их одоо сэтгэлээр гутрах шаардлага байхгүй гэсэн. Ягаад гэвэл удамшил учраас. Тийм муухай зүйл биш. За тэрийг ойлгоод тэрнтэйг эвлэрэх нь бас чухал юм байна. Одоо энэ бие өндөр бол аав ээжийн дураана 66% гэж гарч ирж байгаа байхгүй юу? Тийм учраас бидний шиг одоо ингээд 70 хэдэн сантиметр өндөртэй хүмүүс бол өөрийнхөө үр хөвгдийг сахсан бөмбөгийн тамирчин болгоно гэж хүчээр оролдоод нэмэр байхгүй гэсэн үг байна л да. 70 хэдэн сантиметрийн өндөртэй аав ээжээс үр хөвгдүүд нь одоо яасан ч гэсэн 2 метр өндөр тийн хэмжээнд үр хөвгд нь өсөхгүй гэсэн үг л дээ. Тэгэхээр эн чинь намхан бол намхал гэсэн үг. Тэрнээ одоо ичнээ сайн одоо суняа гаваад шимтжэлтэй амин дэмтэй хоолноос идээд тэр бас өндөр болохгүй гэсэн үг. А тодорхой хэмжээнд өндөр болохгүй бол өндөр болно. А тэгсэн мөртлөө бүр тийм хангалттай сайн одоо буйны өсөхгүйг бол бас тэр өсөх болж байгаа нэг бага гэсэн үг. За энэний үлдэж хэрэг удамшил шийдэж гэнэ гэсэн үг. Тэгэхээр энийг мэдхэн үү шүү дээ амар чухал гэсэн үг л дээ. Хүүхдүүдэн тэр ажил мэргэжлийн сонгоход ирээдүйд ч юм ямар ажил хийх үү,
ямар мэржилтэй болох уу? Эний сонгоход байна шүү дээ. Маш одоо тийм чухал одоо хяналт болгож үүжих. Ерөөсөн гол үндсэл нэг нэг болно л тоо. Тэгэхээр энэ хүүхдүүд баг учраас ирээдүйд чухам ямар авьяас чадвартай ямар хүн болох нь ерөөсөн тодорхой байгаа шүү дээ. Мэдэх болж ирсэн байхгүй. Тийм учраас түр удам нь харна гэсэн. А одоо бол энэ хөгжсөн улс орнд генетик шинжилгээ хийж байгаа. Тийм үйлчлэг бас гараа ирсэн байна л да. Хүүхдүүдээ ирсэн бүр багтна. Хэдэн сар хэдэн ойтой байхад нь генетик шинжилгээ хийлгээд энэ ирээдүйд чухам ямар мэрэгчлэлтэй хүн болох уу? Ямар авьяас чадвартай? Юу болов хамгийн амархан? Ямар мэрэгчлэлээр мэрэгшүүл хамгийн амархан амжилт нь гарахгүй гэдгийг тодорхойлж өгдөг. Ийм үйлчлэг бас одоо байж байна. За энэ одоо юу вэ? Дуу хөгжмийн авьяас бол бүр 91% удамшдаг гэж байгаа юм л да. Аав ээж нь хэрвээ дуучин эсвэл одоо хөгжимчин байсан юм бол тэр авьяас нь үр хөвгтэн 91% удамшдаг гэж байгаа юм. А тийм учраас тэр нэртэй алдартай хөгжимчд ерөөсөө маш багаас одоо хөгжимчжсэн байх жишээтэй. Хөгжмийн мэдрэмжтэй байсан. А тийм учраас дуучин хүнээ хөгжимчин хүнээ үр хөвгтүүд адилхан дуучин хөгжимчин болох юм бол бусдаас илүү давуу гэсэн. Маш амархан хөгжим сурна. Маш сайхан дуулна. Тэгээ ийм хүмүүсийг бол тэр чиглэлээр нь хүмүүжүүлэх юм бол амархан амжилт гаргана. Илүү сайн амжилт гаргана. Илүү сайн дуучин, илүү сайн хөгжимчин бий бол. Гэтэл л шүү дээ. Чи би бол одоо солгоо. Тэгээ олон жилийн турш одоо баг байхдаа өөрийнхөө солгоо гэдэг нь мэдхгүй дуу дуу сурна гэдээ оролддог байсан. Хөгжим тоглох сурна гэдэг. Ерөөсөн сурдаг уу? А тэгээд бастай зэрэг нэлээд том болоод ирэхтэй зэрэг би юу гэж бодож исэн бэхтэй зэрэг энэ багт манай ерөөсөн аав ээж маань бид нарт ирсэн дуу хөгжим жаасан гоё. А тухайн үед тэр хөдөөний сумны сургуульд муутай бидэнд дуу хөгжмийн гэж олохтой жаасан гоё. А энээсээ болоод дуу дууж сурсан гоё. Хөгжим хөгжимд чадахгүй гэж гомхордог байсан байхгүй юу? Бид нарын юу шүү дээ багт авьяас юм нээж өгсөнгөө гэж сэтгэл дундуур явж исэн байхгүй олон жилийн турш. Тэгээ сүүлийн үстэй зэрэг энэ ном жохолуудыг уншаад баг зэрэг ойлгодог болж юм л да. Ягаад гэвэл авьяастай нь холбогдтой байсан юм байна гэдэг. А тийм учраас би өөрийн үр хөвгүүдийг урлагийн чиглэлээр ерөөсө хөгжүүлэх байл да. Ягаад гэвэл тэр багаас нь ерөөсө бас л ялгаа байхгүй. Хөгжим сурах гэж оролдоод дуу сурах гэж оролдоод ерөөсө тэг авьяас байхгүй. Тэгээ авьяас байхгүйсэн гадна шүү дээ. Сонирхол байх. Сонирхол байхгүй гэж авьяас байхгүй гэсэн үг шүү дээ. Ерөөсөн сонирхтгүй юм байна лэр авьяасгүй хүмүүс бол. А гэдэргээ одоо юунд авьяастай байна уу? Юу сонирхолтой байна уу? Бид нартай адилхан ингээд ярддаг, хилдэг. А гүн ухааны ном уншдаг. Сэтгэлж бие асуудал анхаарал тавьдаг гэдэг ч юм уу. Энэ чиглэлд илүү бусад хүмүүсттэй харьцуулаад үзэх юм бол илүү авьяастай юм шиг харагдаж байгаа юм л да. Тэгэхээр энэ удамшил гэдэг юм бол бас тийм олон үе томчжээч одоо удамшиж бий болдог байхаа гэж урд нь боддог байсан байхгүй юу? Гэтэл тэр бас үндэн тийм биш юм байна л да. Ерөөсөн маш боорхон хугацаанд тоодомшдаг. Аав ээж нь ямар бол яг л үр хөвгтөн тийм. Тэгэж нэг одоо олон үе томжаад тэг удамшаад байдаг тийм юм бас биш юм шиг байгаа л да. Аав ээж ерөөсөн 50-50 хувь авч удамшина. Тийм ч ерөөсөн аав нь дуулж чадахгүй, хүн ерөөхдөө дуулж чадахгүй байх талтай. Шууд тэр нөгөө генийн генетикийн аваад төрж их учраас ерөөсөн. Шууд л дараагийнх нь үе тэр нь тэр надад мэдрэгдэв. А тийм учраас энэ номыг сонсоод юу гээ ойлгосон бэ гэвэл биш та. Ямар ч тийм авьяас байхгүй жийл дээ. Хүч сраад хэрэггүй гэсэн үг. Тэр авьяас байна гэдэг нь юу гэхлээр таарахтай зэрэг одоо манай монгол хэлэнд бол авьяас гэсэн үг байгаа шүү дээ. Ийм юмд авьяастай, тийм юмд авьяастай гэд тэр авьяас гэдэг чил ухаасаа тэр удамшил юм байна лээ л да. Тэр удамшиж ирсэн жийл нь бол тэр хүн авьяас болд юм. Тийм ч гэсэн авьяасгүй жилдэн бити хүч сар гэсэн. Зөвхөн авьяастай жилдэн хийж байх гэсэн. За дараа нь бол энэ оюуны потенциал хэдэн хувь удамшдаг вэ гэвэл 70% гэж байна л да. Толгой сайтай аав ээж нарын үр хөвгүүд бас толгой сайтай болно. Багш нарын хөвгүүд багш болно, эрдэмтэн нарын хөвгүүд эрдэмтэн болно гэсэн. Эрдэмтэн профессорууд багш нарын үр хөвгүүд бол яг энэ чиглэлээр явах юм бол бусдаас илүү амжилт гаргана. Амжилт гарах болчоотой. Мэргэжил сонгоход бол маш их тус болно да. Одоо жишээ нь малчны хүүхдүүд байна. Малчин хүн байна.
Энэ бол хэдэн жу хэдэн мянган жил өвлөгдөд ирчихсэн. Өөрийнх нь чусанд гээд байдаг мэрэгжил шүү дээ. Тийм учраас энэ малач ухаан чиглэлээр ажиллах юм бол хамгийн илүү амжилт гарах болч чана өндөр байна гэсэн үг. А гэтэл шууд одоо ийм хүмүүс бол арилжаа намаа хийх юм бол мэдээж тэр бол амжилт гаргаж чадахгүй. Алтхан тодорхой. А гэтэл тэр 8 чд худалдаачд бизнес эрхэлж ирсэн олон жун жилийн турш. Тэдний үр хөвгүүд бол тэр талдаа илүү мэрэгсэн байна. Энэ тустай зэрэг арилжаа намаа бизнес эрхэлж болохгүй гэсэн үг биш. Мэдээж болно. А гэтэн биш та. Амжилт гарах болж байгаа нэлээд тийм өндөр биш. А бусдаас илүү хүчин чөлөө гарах хэвээр. Алдаж онж явах хэвээр. А тэгжээд дараагийн үе дээр юм бол живжинкнаас одоо 8-чтай гэнтэй болж удамшдаг юм уу? Тэг төрдөг юм уу? Тэгэхээр энэ удамшил гэдэг бол бас тийм ч одоо олон үе дамжих юм биш яриад байна шүү дээ. Аа бүжний мөрөсөн бол дараагийн үе дээр яг тэр хөр удамших учраас. За би өөрийнхөө насанда малчин байсан ч гэсэн арилжаа намаа хийгээд алдаж онж явчих л да. На тэгвэл миний үр хөвгүүд бол мэдээж бизнес хийх юм бол амжилт гаргана. Миний туршлага үр хөвгүүд гэнээр уламжлагдсан байна шүү дээ. Тэгэхээр чи бид нар нэг юмны бас ойлх хэрэгтэй байна л да. Тэр нь юу гэвэл жаа бол одоо сургалт. Жаа бол одоо сургам хүмүүжил гэдэг юм ий. Хичээлээр номоор одоо уламжлах. Жаа сургах хэрэгтэй гэж бодоод байна шүү дээ. Тэр мэдээж буруу биш. Гэтэл биш шүү дээ. Маш олон зүйлүүд энэ генээр дамжаад өөрөө чинь үр хөвгдөд уламжлагдсан байна гэсэн үг л дээ. Одоогийн ойлголтоор хэлэх юм бол дискэд хадгалж аваад санах онд хийчихсэн гэсэн үг л дээ. UBS-аар ч юм уу хадгалж аваад шууд тархинд нь очиж хадгалаа хийчихсэн гэсэн үг. Компьютерт хадгалж явах таатай. Энэ компьютерээс аваад тэр компьютер руу хийж ихтэй ай бодлох одоо юм үжигдэл гэсэн үг л дээ. Генээр өөрийн чинь тэр мэдлэг мэрэгжлүүд өөрийн чинь үр хөвгдөд яг тэр хэрэг копи хийгдэд очсон байна гэсэн үг. Одоо юу хүлээж байгаа юм? А тэр нөхөл хэрэгтэй гэсэн үг байхгүй. Хөгжимчин дуучнуудын үр хөвгдүүдэд авьяач дур тэр хэвээр одоо копи хийгдэд очсон байна гэсэн үг. А зөвхөн үр хөвгдүүдэд яах хэрэгтэй гэвэл хөгжим авч өгөөд хөгжимдүүлээд тэрийг нээгээд өгөх болно гэсэн үг л дээ. Компьютер асаадтай адилхан тэр авьяач дурын нээгээд тэр орчинд нь очиж тавьбал болно гэсэн. А бүхчний хөвгдүүд байна. Авьяач бүхэн ангид оруулаад бүхэн тамирын сургууд оруулаад тэгээд үр хөвгд дуусаа. Тэнд очиад тэр авьяач дур нээгдэнэ гэсэн. Эчний их одоо авьяас чадвартай байсан ч гэсэн тэрийг нээж өгөхгүй болоод тэр нөхцөл болж байгааг хангаж өгөхгүй болохгүй гэсэн үг. Эчний их эрдэмтэн чадварт нь үр хөвгд байлаа ч гэсэн сургуульд орохгүй бол бичих ном уншуулахгүй бол тэр бас нээхдэггүй гэсэн үг шүү дээ. Гэтэл тэр орчин бүрлчих юм бол тэр нөхцөл нь бүрлчих юм бол бусдаас хамаагүй эчнээ дахин хурдтайгаар эчнээ дахин хүчтэйгээр тесэрж гарч ирнэ гэсэн үг л дээ. Бас нэг буруу ойлголт байдаг. Тэрний үгтэй жирэг одоо чинь би бол эмч өөрийнхөө үр хөвгдөд эмч боллоо. За энэ устай жирэг аав ээж нар нь өөрийнхөө сонирхолтой өөрийнхөө мэрэгжлийг хүчээр одоо өөрийнхөө үр хөвгдөдөд өвлүүлж байна, жалгамжлуулж байна. Өөрөө дуучин байсан учраас үр хөвгдөд дуучин болгож байна гэсэн ийм ойлголт байна. Тэр хөвгдүүдийн дур сонирхлыг харгалцчихгүй. Тэрийг авч үчгүйгээр багаас нь устай жирэг өөрийнхөө явсан жамаар өөрийнхөө сонирхдог зүйлийг үр хөвгдөөрөө хийгэж ийна гэж. Тэгэхээр энэ бас буруу юм байна. Тэр тийм санаа биш. Өөрөө өмч байсан учраас үр хөвгдүүд ч гэсэн өмч болох юм бол амжилт гарах болж байна. Хамаагүй бусдаас өндөр гэсэн. Өөрсөлдөх чадвартай гэсэн үг. Одоо бол эн чинь хүн ам босоод 80 дүнчээр болсон байна. Маш их өрсөлдөнтэй ам наан там чан амьдарч байна. Тэгэхээр энэ дотор өрсөлдөд бусдыг ялж гарах юм бол өөрийнхөө мэрэгжлийг үр хөвгдөд өвлүүлэх хэрэгтэй болчих юм л да. А тэгвэл бусдаас илүү өрсөлдөх чадвартай. Амжилт гарах болчоор өндөр гэсэн. За тэгэхээр бас нэг асуудал байж байна. Одоо бид нар жишээлбэл өөрийнхөө үр хөвгдөд маш сэтгэл дундуур байдаг. А иймэрхүү аав гэж нар олон энэ хөвгдүүд буруу жамаар явчихлаа. Гэмтэр толгоцлоо. Эсвэл энэ хөвгдүүд бичиг ном сурахгүй байна. Эсвэл хүмүүстэй таарлахгүй байна. Мөнгө жосо өрн таран хийдэг. Ер нь юу ч хийгээд ирсэн сэтгэлд нь хүрэхгүй. А ингээд үр хөвгдүүдтэй сэтгэл дундуур аав гэж нар байдаг. А гэтэл биш үү? Энэ бол чон хөвгд төр үр хөвгдийн буруу биш. Энэ хамтын харуулчлаа. Ягаад гэвэл өөрөнд чинь удамшил нөлөөсөн биш үү? Өөрөнд чинь копиэсэ хөвлөр байна гэсэн. Өөр чинь ямар нэг асуудал ноо байсан байна. Өөрөнд чинь амьдрал өнгөрсөнтэй болохгүй бүтгүй байсан байна.
А тэр чинь бас тэр хүүхдүүд чинь өвөлж аваад өнөөдөр өөрийн чинь нүтэн тарагдаж авар хүүхдүүд бол өөрийн чинь өнгөснөө өөрийн чинь бий байна гэсэн. Тийм учраас гэтэрхээ их одоо тэр үр хүүхдүүд юм усгал дараачийн үе, дараагийн үе гэтэрхээ их сэтгэл дундуур байх нь бол бас тийм чохомчтой юм биш. Энэ өөртөө ч холбогдталтай байна. Би ийм хүн байж тэ. Би бичгийн ном сурдуу хүн байсан байна. Би гэмт тэр толгодог хүмүүс байсан. Ийм учраас үр хүүхдүүд маань ийм болж байгаа гэж. А би энийгэ мэдчихэж өөрийнхөө үр удам хойч үеийн зүв хүмүүжлэгэд анхаарал тавьсан го учраас энэ миний алдаа байна гэж. Энэ асуудлыг бас өөр дөрөөр үргэлжлэх нь чухал юм байна. А тэр тусам одоо жалуу хүмүүс бол энэ бүх жил удамшдаг юм байна гэдгийг онцгой анхаарах хэрэгтэй. Хожим одоо үр хөвгтэй болвол одоо миний хамгийн муу муухай жил яваад төрхөн мэн шүү. Тийм учраас эртхэн одоо өөрийгөө зөв сайхан амьдралтай болгох, зөв амьдралын дадал зоршилтой болгох. За энэ бас их чухал юм байна. За өнөөдөр одоо би арх тамхи уугаад ажил төрөл эрхлэхгүй аав ээжигэн жоож гинэ гэж. Ийм байдалтай байгаа бол хожим одоо өөрөө ч нөр хөвгт бас яг айдлахын арх там хуугаад өөрөө ч жоодаг ажил төрөлгүй явдаг хэрэг жаргал толгоддог. А тийм үр хөвгт болж хүмүүч. А тийм дараагийн үес бий болох болчаа бол байж гин. За тэгвэл бас нэг одоо маш чухал асуудал нь юу гэвэл хүн ерөөсөө өөрийн бие мэддэггүй. А тэр тусмаа жалуу хүмүүс бол ирээдүй дээр амьдарч байгаа. Би мөнгө жостой баян болно. Би мэдлэг боловсралтай хүн болно. Би урлаг соёлын зүтгэлтэн болно. Нэр гарсан хүн болно. А гэж боддог. Тэр хүсэлдэр л явждаг. Өөрийгөө ерөөсөн дүгнэх чадвар байхгүй. Өөрийгөө ямар авьяас чадвартай юм бэ гэдэгт нь зүв бодоо тийм дүгнэх чадвар байхгүй. Чадна болно бүтэн мэднэ гэдэг дандаа ирээдүй чадвар байдаг. Тэгээ одоо жишээ нь гадаалал сайн мэдхүү гэх юм бол мэднэ л гэж хэлнэ. Тэр мэднэ гэж байгаа юм уу гэж ирвэл мэдэх болно гэсэн үг. Хүн болгоо англи хэлдэй мэдж байгаа. Англиар ярьж байгаа. Тийм учраас би ч гэсэн англиар сурч чадна, англиар ярьж чадна. Гэхдээ тийм ойлголт. Гэтэл яг жинкнээс өөрөөс чинь англи хэлнэ шалгалт авъя. Англи хүнтэй жирш суув яруулыг бол тийм төвшөнд байна уу байхгүй. Би аль нэг өдөр сайн сурна да. Ингээд ирээдүйд өөр амьдардаг. Энэ бол тийм муу юм биш л дээ. Тэгэхээр хүн болгон тэр тусмаа жалуу хүн болгон ирээдүйд өөр амьдардаг. А гэтэл биш дээ. Дунд насан туршид эрэхтэй зэрэг бол тодорхой хэмжээнд одоо өөрийнхөө авьяас чадварыг мэдээд эхэлдэг. За би бол одоо үнэхээр урлаг соёлын авьяас байхгүй юм байна гэдэг ч юм уу. А би бол арджаа намаа бизнес эрхэлсэн ч гэсэн ашгунгаа чадахгүй юм байна гэдэг ч юм уу. Миний мэдлэг боловсрол бас үндэ тийм өндөр биш юм байна. А би одоо энэс чаша одоо алан тушаал айхгүй юм байна гэдэг ч юм уу. Гэх мэтэр 60 хүрээд ухаарад 61-тээ өхөн гэсэн үг байгаа шүү дээ монгол үг чинь. Тэгэхээр монгол үн чи одоо 60 наснд ухаард юм байна. Ярал нэлээд нас явж ухаард юм байна. Тэгээ тэрнийх нь дараа жил таал төгсчихт юм байна. Ийм ойлголттой нийгэм дэр байж байгаа. Тэгэхээр нэр дунд орой ухаард байна шүү дээ. Ухаарсныхан дараа тэгээ дараа жил нутгаа зэрэг үгчлэх нар чинь одоо юу болов? Тийм учраас эрт ухаар мар байна л да. Өөрийн бие эртэн олж танимаар байна гэсэн үг л дээ. Ухаарж ийн гэдэг чинь юу вэ? Өөрийн биеийн зөв олж харсан гэсэн. Тэгтээ зэрэг энэ дэр тэр одоо энд яраад байгаа өнөөдрийн энэ сэдвүүдээр яраад байгаа энэ удамшил гэдэг юм тус болно гэсэн. Аав ээжиг харах хэрэгтэй гэсэн. Аав ээж нар нэг тиймэрхүү авьяастай, тиймэрхүү мэдлэг боловсралтай, тиймэрхүү ажил төрөл эрхэл ирсэн, тиймэрхүү хүмүүс байсан. Байдаг. Тэгвэл би ч гэсэн нэг тиймэрхүү төвшөнд хүрэх юм байна гэж өөрийнхөө яг одоогийн байгаа байдал дээр зөв дүгнэлт хийхэд их тус болно. Тэгэд яах вэ? Тэгэ чармих хэвчтэй гэсэн үг л дээ. За манай аав ээж нэг тиймэрхүү англи төвшөнтэй хүмүүстэй. Тэгвэл өөрөө бас мунд тухайн насанд төрөхөд мөн тийм л төвшөнтэй хүмүүс байх нь вэ шүү дээ. Яа тэгвэл өөрөө ч ирээдүйн өөрөө ч нүд харагдаж ирэх гэсэн үг л дээ. Тэгвэл одоо би яах вэ? Энийг өөрчлөх хэрэгтэй байна шүү дээ. Би тэрнээс хамаагүй илүү өндөр төвшөнд хүрэмээр байна. Тэрнээс хамаагүй илүү бизнес амжилт гаргамаар байна. Тэгвэл тэднээс хамаагүй илүү хүчин чөтгөл гарах хэрэгтэй. Гэтэл одоо зөвхөн миний толгойд төр байгаа зүйл бол зөвхөн ирээдүйд дээр амьдарч байгаа юм байна. Ийм болно гэж хаасч болчихсон юм биш. Болох тохиол бодож ийн гэсэн. А ийм байдлаар өдөр сар өнгөрсөөр нэмэгдэхэд дунд нас. А тэгээд 60 нас хүрд юм байна. Одоо энэ Японд бол байна шүү дээ. Баг сургуулийн сурагчлаа манай хүү бол улирал болгосон багш нар нь гэрээр нэг удаа ирдэг юм байна. Заавал одоо нэг улирал нэг удаа ирнэ. Тэр устай жирэг аав ээжийн үч хэр ирдэг гэж байгаа юм л да. Гэрийнхэн нөхчил байдлыг
сургууль дээр бол тэр хүүхдүүдтэй хамт одоо өдөржингөө байж явах чирц хүүхдийн байдлыг ойлгож байгаа. А та тэр хүүхдийн одоо улам сайн ойлгох юм тал. Энэ хүүхд ягаад бичиг сурдаг юм? Энэ хүүхд ягаад сургуульдаар дандаа хэрэг жаргал татаад байдаг юм? Энэ хүүхд одоо ямар авьяастай юм жоохон тамирчин болох авьяастай юм уу? Урлагийн авьяастай юм уу? Жургийн авьяастай юм уу? Тэгэхээр тэр хүүхдийн одоо улам сайн ойлгох гүднээс ойлгоод одоо тэр хүүхдэд зөв арга барилаар харилцахын төлөө энэ Япон багш нар уйлрал болгон гэрт нь ирч аав ээжтэй нь уулздаг юм байна. Тэр бол хүүхдийн харахын төлөө биш. Тэр аав ээжийн харах, аж амьдралын харах гэж ирдэг байх юм л да. Одоо бид нар бол тэр багш нарын ирэхлэр бол хүүхдэд ингээд махтаад манай хүүхэд ингээд ном сайн уншичгаа, ингээд биеийн тамраар сайн хичээлжгээ гэтэр гэдэл ярдэг юм. А сүүлд нь бол одоо тэгээд ярахан болчихсон байна. Ягд бол ярах шаардлага юуч байхгүй юм шиг байна даа л. Тэр бид нарыг хараад л энэ айл толтой жир үнэхээр нэг хичээл ном хийдэг. Үр хүүхдэн тэр талд нь удирдах явуулдаг айл мөн үү биш үү гэдэг чинь багш нар орж ирээ харчих учраас тэгж яр тайлбарлах шаардлага юуч байх. Ер нь бол одоо хүүхэд ирээдүйд ямар болох хүүхдэд зэрэгэл аав ээжийн харахад л ойлгомжтой гэж байна л. 10 жилийн дараа, 20 жилийн дараа, 40 жилийн дараа энэ хүүхэд нэг тийм төвшөнд өрх юм байна гэж. Одоо бид нарыг бол ерөөсөн хуучны хүмүүсүүд аав ээж нар өвөө эмэн нарууд юу хийдэг байсан гэдэг зэрэг хань ижилэн сонгох үед нь аав ээж нь хар гэрийг нь харагддаг байсан байхгүй юу? Тэгэхээр чин тэр үед бид нар бас жолоо байгаад иннэ төрөөд үгүй бид нар ямар тэр хүнээ аав ээжтэй суух биш та тэрний аав ээжтэй ямар гэрлээ суух гэж байгаа юм биш та тэр аав ээж нь ямар байх нь бидэнд ямар хамаа байна? Эцэгх нь одоо өвтөн жовлонтой байна уу? Эцэгх нь ядуу гуйранч байна уу? Эцэгх нь галжуу солиотой байна уу? Эцэгх нь гэмт хэрэгтэн байна уу? Энэ одоо бидэнд ямар хамаа байна? Бид нар тэрний охинтой суух гэж байна. Бид нар тэрний хүүхэдтэй суух гэж байна. Тэр аав ээж нь бидэнд ямар хамаа байна гэсэн ийм ойлголттой байсан. Нагтл ба шүү дээ. Тэр айлын охин, тэр айлын хүүхэд хожим том болоод яг аав ээж шиг болдго юм байна лээ л. Яг жоохон биш их гэдэг одоо дийлэнх тохиолдолд их ойрлцоо болдог гэдэг байгаа байхгүй юу? Их төстэй болдго юм байна. Дийлэнх тохиолдолд. За жарам одоо аав ээж нар ус ярьж идэг нь шүү дээ. Тэр хүний хүүхдийн хар. Хүний хүүхд тийм байна, ийм байна. Манай хүүхд ягаад тийм байхгүй байна үгүй. Дандаа харчуул ярьдаг. Тэгэхээр энэ сургам хүмүүжлийн бусад ном жохолууд дээр ч ер нь байнга та ярьдаг нь шүү дээ. Харчуулж ирсэн болохгүй гэдэг. Тэр бол та хамгийн одоо нууж уршил. А гэтэргээ одоо хүүхдүүдэд сөрөг нөлөөтэй гэдэг. За тэр нь тийм байдаг байж болох юм л да. Гэтэл тэр харчуулж байгаа аав ээж нар одоо өөрийгөө харчуулж байгаа гэсэн үг байхгүй юу? Өөрөө ч нүр хүүхэд бусад айлын өөр хүүхдийг тэр чиглэлээр өрөхгүй байгаа юм бол өөрөө тийм байсан гэсэн үг байхгүй юу? Өөрөө биеийн тамд авьяасгүйсэн бай. Өөрөө урлах сууд авьяасгүйсэн байна. Өөрөө жорог шантрамтгай байсан бай. Өөрөө жолох байсан бай. Өөрөө хичээл хийдэг байсан бай. Тэр өөрийгөө бусдад харьцуулж ингэж ойлгох хэрэгтэй. Тэр үр хөхтийг одоо жагнаад шүгэмжлээд бусдад айлын хөхтөдтэй харьцуулаад ингэ ярддаг аав ээж нар бол а тийм учраас одоо үр хөхтөнд бусдад харьцуулах үед бас жоохон болгоомжтой байх хэрэгтэй. Ер нь бол харьцуулаад хэрэггүй юм байна. Дотроо мэдээд а тэгээд тэр сул талын одоо яаж нөхөхгүй. А илүү одоо тэр өөрийнхөө авьяастай тал руу нөхжүүд бол болох юм байна л да. Тэрнээс хүчээр авахчаад тэгээд тэр авьяас байхгүй тийм удамшил байхгүй жийл рүү үр хөхтөд оруулах. А тэгээд дарамтч болдог. За энэ үл хэрэггүй юм байна. Тэр айлын хүүхэд сурлах сайн байна. Уга тэр чинь доктор профессор багш нарын хүүхэд биш. Тэр хүүхэд барилдаж ночлолттой сайн байна. Тэр чинь бүхний хүүхэд байсан биш. А тэгвэл манай хүүхдүүд юу байгаа юм? А харин тэр чиглэлд танай хүүхдүүд амжилт гарах хэвчтэй. Бусдаас дээгүр байх хэвчтэй. Дуулдвал бусдаас сайхан дуулах хэвчтэй. Ягаад сайхан дуулахгүй байгаа юм? Ягаад сайхан хөгжимтгүй байгаа юм? Энийг үр хөхтөөс асууж болно. Бид нар ийм гэнтэй, бид нар ийм удамшилтай. Би бол гүн ухааны хүн. Үр хөхтүүд маань яа гүн ухаа ойлгохгүй байна. Энэ ямар учиртай юм? За энэ асуултыг өөрийн үр хөхтөөс асууж болно. А энэ нутгийн жир бид нарын давуу тал байхгүй юу? Энэгээр нь бид нар бусдаас ялгарх хэвчтэй. А энэ асуудал дээр бид нар хажиж бусдын дор орохгүй байх хэвчтэй. Жив жинкнээс удам судраа готхас хэрэг болох нь шүү дээ. Тэгэхээр одоо энэ хүчин чармайл гэсэн юм ерөөс огт хэрэггүй болчихсон уу гэж мэдээч хүмүүс бодож таарна л да. Энэ бол бас 10 мянган цагийн алтан дүрэм гэж бас байдаг. За энэ талаар бид нар ордноос ярьж ирсэн. Энэ юу гэх юм болов шүү дээ. Ямар ч юм ийм одоо
10,000 чаг, нэг түмэн чаг хэрвээ оролтгол юм бол ямар ч хэсэн одоо тодорхой хэмжээлд амжилт гаргаж чадна гэсэн ийм ойлголт юм байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол биш үү? Бүх зүйлд хүчин чармайлт гарах гэсэн юм бол 10,000 чаг зарчуулаад тухайн юмд боловсрох юм бол тухайн мэрэгжилд хэрвээ боловсрох юм бол ямар ч байсан одоо амжилтанд хүрнэ. А гэтэл биш үү? Асар их ухчаа 10,000 чаг хэрэгтэй. Өдөрт 1 чаг хэрэглэх юм бол 30 жил хэрэглэх гэсэн үг. Өдөрт 2 чаг хэрэглэх юм бол 15 жил хэрэглэнэ гэсэн үг. Бүхэл өдөржингөө 8 чаг хэрэглэх юм бол 3 жил хэрэглэнэ гэсэн үг байх нь шүү дээ. Тэгжээч тодорхой төвшин төрнө. А гэтэл биш үү? Тэр чиглэл явьяастай. Тийм удамтай юм бол заавал одоо 10,000 чаг зарчуулах шаардлага байхгүй. Маш богнохон хугацаанд маш өндөр төвшин төрөх болцоо байна. Мэдээж тэрнийхэн дээр нь хүчин чөтгөл гаргах юм бол 10,000 чагаж зарчуулах юм бол хамгийн өндөр төвшин төрөх нь шүү дээ. Хэний ч хүрээгүй, хэний ч хийж бүтээж байгаагүй тийм том амжилтыг гаргах болцоотой байна гэж ойлгож байна. Тэгэхээр эн чинь нөгөө талдаа бас ямар ч авьяас чадваргүй тэр чиглийн хүн биш гэсэн хэрэг хүчин чармайлт гарах нь болно гэсэн үг л дээ. Бас жоохон найдвар байна гэсэн үг л дээ. Тэгэхээр юм биш дээ. Албаны талаас төр засгийн зүгээс бол орчин чухал гэж ярьж байгаа. Яг нь ярьж ирсэн. Цааштай ч та ярих байх. Гэтэл биш дээ. Орчин госон биш дээ. Илүү удамшил нь бол чухал. Удамшил нь ерөөсөн 52% ижилдэг гэж байгаа шүү дээ. За үлдсэн одоо бусад одоо бусад нөхцөлүүд багч байна. А гэтэл биш дээ. 50 хэдэн хавьд чинь тал хавас илүү нь болтой жирэ удамшил эдэлж байна гэсэн үг байхгүй. А тэгээд мэдээж удамшлаа олдог авьяасанд байдаг. А тэгээд орчинд бүрдэх юм бол тэр шиг гайхамшигтай байхгүй гэсэн үг л д. Тэгэхээр энэ бол одоо энэ номон дор гаргаж байгаа гол санааны нэг юм байна юм л д. Эхэлж болохгүй үнэн. Хамгийн одоо харигсгч гэж үйлээ гээд. За дараагийн одоо удамшдах зүйл нь юу вэ гэвэл энэ өвчин байна. Аа өвчин ямар өвчнөттэй бол өр хөхт нас тийм өвчнөттэй болно. Энэ тэр тусмаа тарих мэдрэлийн шинжтэй өвчнүүд бол 80% удамшдаг гэж байгаа юм л д. Эцэгчүүд нэг жаахан тиймэрхүү байсан бол өр хөхтүүд нь ч гэсэн нэг тиймэрхүү. За энэ хорт тавдар бол баргал 100% шахуу. Удамшчихаа шүү дээ. За энийг мэдхэн утгатай жир уртлан сэргэдэгт их чухал. Манай аав ээж нарууд тийм өвчтэй байсан. Манай өвөө эмээ нар манай садан туралд тийм өвчнөөр нас барсан хүмүүс олон байсан. Тийм аюул өөрчм бас нүрэлнэ. Нүрэлэх болж байгаа маш өндөр. Тэгэхээр тэр талд нь одоо анхаарал эртээс. А тэгэд явах юм бол бас энэ асуудлыг давт туулах болчихтой гэсэн үг. За Тачибана Акира сангийн бичсэн хэлж болохгүй хэрчээ үнэн гэдэг номын талаар ярьлаа. Албаны талаас төр засгийн зүгээс ярьж болдгоо тийм бас нүчгэн үнэн хатуу үнэн бас байдгийн байна. А энэ бол ерөөсөн сурган хүмүүждээс орчноос шалтгааллахгүйгээр удамшлын хүчин тэгэхээр гол болдөг юм байна. За энэ бол урлаг соёл дээр бол 91%. Оюуны потенциал 70%. Өвчин 80%. А гэх мэтээр удамшдаг юм байна. Нэчихээс уламжлагдсан өөрөнд нь чуусанд байдаг. Энэ авьяастан тохирсон жилийн олоод хийх юм бол илүү амжилт гаргана. А бусадтай өрсөлдөх чадвар сайтай юм байна. А гэдгийг ойлгож болох юм байна. А гэдэргэн өөрийн удамшилт байхгүй. Тийм авьяас байхгүй жилийн ичнээ их чагаан барсан ч гэсэн ичнээ их хүч хөдөлмөр зарчуулсан ч гэсэн амжилт гарах болчих юм маш бага. Ерөнхийдөө бол ялгдлаар дуусна. А гэхдээ 10,000 чагийн алтан дүрэн байгаа. Чармайхын бол бас болчоо байна. А гэхдээ хамгийн сайн өөрд удамчсан өөрийн авьяастай жилийн их юм бол бусдаас илүү амжилт гаргах аж жаргалтай сайн сайхан амьдрах болчоотой юм байна гэдэг санааг энэ дээр гаргасан байна.